Сэлмэгхөх тэнгэр зэрэглээ дуудамтал уртын сайхан дууг монгол хүмүүнд заяасан юм. Алдарт дууч дорж давг. Хүлгөө дурсан уран хуран татаж утгын яруу дундаа хорвоогийн хамаг явдлыг хоёрхан чавхзаараа ярддаг хосгийн нэгэн овог азийн цээжин үтгтэй. Бидний төрж өссөн нутаг гэвэл Адуу янцгаач айрг сүгэнсэн уудам хээр талаа. Уртын дуу янгалсан дэлхий залтай Монголын их говийн хөөсөнд оршдог Дундгов аймаг билээ. Бидний өвөг дээдэс энэ л алдарт говьд мянган мянган жил балан адгуулж уртын сайхан дуу үлгэр домогтойгоо амьдарсаар ирсэн буурал түүхтэй билээ. Энэ бол манай аймгийн төв Мандалгов хот. Энэ хот маань өдөр бүр хөгжин дэвжсээр ирээдүйдээ тэмүүлэлтэй амьдарцгаадаг ард олонтой билээ. Манай энэ хотод олон үеийн алдартай хүмүүсийн хөшөө дурсгал сүмдэрлэн байдаг. Бид энэ л алдартай хүмүүсийн залхамж халаа болж улс орондоо ихийг бүтээх уран зэрэгтэй байдаг. Мандалгов хотын маань төв хүүхэд бидний очих туфтай цугларах туфтай газрын нэг бол аймгийн хүүхдийн театр юм аа. Өнөөдөр ч гэсэн энд хүүхэд багчууд уран цугларчээ. Монгол улсын ардын жүжигчдийн 20-р зууны манлай ортын дуучин Жагзуугийн Дорж давгийн нэрмжит Тэнгэрийн тэмдэг хүүхдийн театрас уламжлал болгон зохион явуулж буй Дуу хурын үлгийн нутаг буюу бидний нэлээд аянслаар Яргуй хүүхдийн баг наадам нийт 780 гаруй хүүхэд авьяа шатраа сорьж байна. За сайн байцгаана уу хүүхдүүд ээ. За өнөөдөр Дундгов аймагт маань өрхөн сайхан хавар болж байна. Энэ сайхан ирж яваа цагаар манай хүүхдүүд ингэж сайхан олуулаан цуглаж одоо аяас бэлгээрээ уралдах гэж байгаа нь би их баяртай байна. За надад хэлснээр бол энэ удаагийн энэ уламжлалт урлагийн наадам манай Сумдын аймгийн төвийн нийт 750 орчим хүүхэд цугласан байгаа юм байна. За ингээд хүүхдүүд та нар маань аяас бэлгээ хөгжүүлж энэ уралдаандаа идэвхтэй сайхан оролцож амжилт үзүүлэх байна. Хадагтай ноёлог эс маш эцэг эхчүүд хүүхэд багчуудаа. Хүүхдийн дуу хоор бүжиг надам инээд амжилт бүтээл тасарсан энэ сайхан гэн өдрийн амрыг айсан мэдчлээ. Жил бүр зохион байгуулагддаг Яргуй наадам бол бид бүхний болоод багш нарын маань хувьд хүсэн хүлээдэг баярын нэг билээ. Учир нь бид юу сурсан юу мэдснээрээ уралдаж авьяас бэлгээ шалгуулдаг. Энэ баяр бол хөгжилтэй бас инээдэм наргаантай урлагийн баярын нэг юм. Yeah.
Ямар олон авьяастай хүүхдүүд сум бүрээс хүрэлцэн ирж оролцдог гэж бодно. Шин сонин өзөөлбөр үзүүлж байгааг та харж байгаа биз дээ. Монгол хүний бэлэгдэл шүтэн босом морин хураар тоглож нааддаг, уртын дуу дуулдаг, хөрөөл магтаал хэлдэг хүүхэд манай нутагт маш олон билээ. Энэ бүхнийг бид нар авьяас бэлэгтээ багш нараасаа өвөг дээдсээс уламжлал суралцсандаа бахархдаг. Ми шалгуур өндөр шүү дээ. Устаа нэртэй авьяастай урлагийнхан шүүхчээр ажилдаг болохоор бид үзүүлбэр бүрээ чагнайн бэлддэг. Харин багш нар маань биднээс ч илүү сэтгэл давагдалж санаа зовонгүй суух нь бидэнд их л татан санагддаг. Шиг морин хуургуйгээр төсөөлхийн аргагүй. Тэрээр 100-аад хүүхдүүдэд морин хуур хөгжим зааж сургасан юм. Багшийн маань мөрөөдөл бол Дундгов аймагтаа 1000 морин хуурцыг бэлдэж тайлан тоглолтоо хийн хэмээн ярьдагсан. Энэ бол нөр их амаргүй ажил боловч Эрдэн Ноёр багш маань хэлснээ заавал биелүүлдэг хүн юм. Thank you.
өнөөдөр Монгол улсын алдарт хавьяа 20-р зууны малай урдын дөрчингээ Жиг зооын дөрдавгийн нэрэмжит Тэнгэрийн тэмдэг хөвгийн театрын дуу хоорын үлгийн нутгийн хүүхдүүд урлагийн баг надад маань энэ хүү ёсоор төгөлдөр амжилттай зохион байгуулагдаж өндөрлөлөө. Хүүхэд биднийхээ авиас бэлгийг хөгжөөн дэмжиж, ирээдийн уран бүтээлч болох их үйлсийн анхны алхмыг тавьж, биднийгээ их урлагт хөтлөж оруулсан багш нартаа баярлаад ч баршгүй. Ийм хүмүүс бол манай Тэнгэрийн тэмдэг хүүхдийн театрын дугуйлангийн багш нар болон үе үеийн аймгийн засаг дарга нар бусад олон хүмүүсийн ач тус билээ. Бид зөвхөн дуулж хуурдаад бүжиг залгаад зогсохгүй, олон арван найзууд үзэл санаагаараа нэгдэж бие биетэйгээ танилцаж ирээдүйн сайн хүн болохоор сургам хүмүүжүүлдэг. Хамгийн сайхан, хамгийн мартаж үл болох ийм газар бол манай хүүхдийн театр билээ. Хүүхдүүд гэсэн энэ сайхан тоглолт амжилттай болж өндөрлөө. Хоёр хоног хүндрэлийн тоглолтыг үзсэн нэг зүйл бодогдсуулаа. Үнэхээр бид дуурын үлгийн нутгийн юм байна. Нэг хамт болон ийм авиастай байна. Нэг сургуулийн хүүхдүүд бүгд ийм авиастай байна гэдэг бол бас энэ нутгийн байрлалаас өгсөн өгөгдөл байна. Энэ авиасыг бас нээж илрүүлж байгаа ачит бас багш нар маань сайн байна гэж бодсуулаа. Бүгдийн төлөө төвийн энэ төр хэрэгслийг бас шинжилхэд бас сайжруулахад эх нь 19 онд бас батлагдахад миний хувийн зүгээс аймгийн иргэдийн хурлын төлөөлөгчийн хувьд аймгийн засаг даргын оролцогчийн хувьд Ахны дуу хоолой болж энүүнд одоо төсөв төлөвлөгөөг батлуулахын тулд өсдөг нэ. Ардын язгуур урлагийг бол юугаарч үнэлэшгүй, юугаарч орлуулж болдоггүй жинхэнэ ард түмний өв хөрөнгө билээ.
бид нар ч энэ урлагт суралцаж олон зүйлс сурсан. Үүнийг Монгол улсын гавьяач үжигчин Цэрэнчимэд багш маань зааж сургадаг. Манай дугуйлангийн сурагчдын тоглолт бүхэн үзэгчдээс өндөр урамшуулал шагнал хүртсэн. Монгол хүний төв өнгөрд намаас сүргийн мөрөнийг уран хоч хой хангайд мар багтан багтан хэлио гол талын чүмэг болсон гоо сайхан тэмээний багтаалын дээр хэлж малчин түмдээ байрио тишин жинжин тишин жинжин тишин жинжин тишин жинжин соёлын ордонд 6 дугаар анги орхиод соёлын ордон анх байгуулахад одоо дээдсүүд нөгөө дагэрэн старин жилүү дээр томчултагаа тэдний дагаж 16 настай хүүхэд орж ажиллаж ирсэн юм а бүжигчнэр орж ажиллаж ирсэн. Манай орны хөдөлмөрчдийн соёл гэгээрл аж амьдралын байдал өдрөөс өдөрт улам сайжирсаар байна. Дунд Баяангийн хөдөлмөрчдөд зориулж улсаас 600 гаруй мянган төгрөгийн зардлыг гарган байгуулсан тохилог сайхан энэ ордныг 12 дугаар сарын 2-ны өдөр нээж дүүрэн ашиглалтад оруулсан. Дундгой аймгийн хөдөлмөрчид соёлын шинэ ордныхоо нээлтийг өргөн их баяр хөөрөөр огтож Хайрт нам засаг эцэг жай болсондаа бүгэн их баяр талархлаа илгээж байлаа. Одоо энэ хөлөөний бүх ажиллагааг нарийн төлөвлөгөөтэй болгож шийж үжиг кино концерт зэрэг үзвэрийн зүйлүүдийг тогтмол ажиллуулж хөлөөний дэрэгдэх номын сан үзэсгэлэнд хөдөлмөрчдийн улс төр үзэл сурталын талаар хүмүүжүүлэх их ажлыг явуулж байна. Соёлын энэ сайхан ордонууд манай орны өвсгөл өвөр хангай аймагуудад байгуулагдлаа. Энэ ялгын наадамд хүүхдүүд бид авьяас бэлгээ үзүүлэхээс гадна дуу хөгжмийн багш нарын хооронд тэмцээн болж өндөрлөдөг. Энэ багш нар маань аймаг улсын уралдаан төрүүлж нэртэй авьяастай олон багш нар болсон. Багш нарт маань хүүхэд бүрийн авьяасыг нээж урлах дуртай болгодог нэгэнд нус түлхүүр байдаг шиг санагддаг юм. Тэр бол төрсөн нутаг төрүүлсэн аав ээжийн харьлах. Тэднээс их авьяасыг өвлүүлж чаддаг түлхүүр байгаа билээ. Зээ хаан эзэн Чингисийн дүгнэлт харцгаан дэлсүүлэндэгцэн аллах Монгол дүмний минь халуун зүргийн шим айр гэдэг идэгээ. Магтлан сайшаан ирээё. Бахархал, монголчуудын бахархал,
бүр дэлхийн бахархал болсон алдарт уртын дуучин Нороб бандтай бол манай аймгаас төрөн гарсан жирийн малчин бүсгүй юм. Энэ хүн бол их говь нутгийн ширгэшгүй авьяастай байсан. Энд Монголдан төдийгүй дэлхийд ховорхон байдаг байгалийн дунд орших задгай чатар байгуулсан юм. Үүнийг алдарт дуучин Нороб бандтай нэрээр нэрлэсэн билээ. Бид ийм алдартай дуучингаар бахархаад барахгүй өөрсдөө сайн дуучин болохыг хүсдэг. Энэ бол бидний мөрөөдөл юм. Иймээс манай аймгийн их газрын чулуунд та бүхэн хөрлөсөн ирвэл талын дунд орших нэгэн гэрэлд хөшөөг үзэх болно. За 2009 онд хүүхэд гэр бүл хөгжлийн хэлтсийн дээр тэнэг хүүхэдтэй театр гэж анх байгуулагдсан. 2008 онд Дундгуй аймгийн эцэг даргаар ажиллаж исэн Шотонгийн төр баттараа хол дэмжлэг үзүүлж энэ заалтыг бол бүр мөрийн хөтөлбөртөө тусгаж хэрэгжүүлсэн. За хэрвээ Дундгуй аймаг ийм одоо дуучид хуурчдын өлгийн нутаг Нороб бандтай дорж тахгүйгаас ихтэй урлагийн өв соёлтой ард түмнийг хүүхэд ах бай цагаас нь хөгжүүлэх ёстой юм а гэсэн ийм одоо ойлголт надад төрж исэн. Урлагаар дамжуулж хүмүүжүүлэх, хөгжүүлэх, төлөвшүүлэх асуудал бол бидний нэг чухал зорилт байсан. Тийм учраас энэ хүүхдийн театрыг анх байгуулах юм саналыг санаачлахыг гаргаж энэ театрын хөгжим юмд нь анхаарал тавьж бас хэмжээний санхүүжилт хийж ингэж анх санаачлал гаргаж байгуулж байсан. За манай энэ театр анх байгуулагдсан цагаас эхлээд бас манай Ууган Баяр энэ театрыг ахалж авч явж байгаа. Тэгээ үнэхээр бас өдий зэрэгтэй хүргэж ингэж одоо ажиллаж байгаа нь бол энэ хүний метршгүй их хөдлөмөр санал санаачлагтай бол би холбож үздэг. Тэгээ бид бол ахмад наснуудаасаа тэр маш их том мөндөг авьяас бичгийн бас хүүхд багцудаа хөвлүүлэх ийм зорилгоор энэ хүмүүстэй ажиллаулж байгаа. Их мэтлэн одоо хүүхдийн театрын бодлогыг одоо хөвлөө сайн төгөлдржүүлж үйл ажиллагааны зөвдөөлөх тал дээр бол аймгийн зүгээс л нүлээ тийм бодлогоор дэмжиж ажиллаж байгаа юм аа. Монгол улсад бол хүүхдийн театртаа хоёрхан аймаг байдгийг нэг нь манай Дундгуй аймаг. Манай хүүхдийн театр маань Ботог хүүхдийн концерт Тэнгэрийн дэндэх хүүхдийн ангад жүжигээр оролцож байсан. Энэ одоо жүжигийг бол хийсэн хүн бол одоо Монгол улсын урлагийн гай үзэсгэлэн доктор профессор Сумягийн суур гэж одоо миний багш байлаа. За Дамбын төрөө бат гэдэг зохиол уран зохиолын тэр үеийн одоо бас урлагийн гай үзэсгэлэн ийм хүн байгаа. За Нацаг дөрж багшийн минь хамгийн сүүлийн энэ цомнол энэ жүжиг байгаа. Тэгэл хүүхдийн театрыг бол Тэнгэрийн дэндэх гэж тэр жүжигээрээ нэрлсэн юм аа. Хүүхдийн театрын драмын жүжигний бүтээл бүхэн урлагийн үзлэгийн улсын тэмцээнд амжилттай оролцож ирсэн. Жишээ нь гэхэд манай театрын бүтээл нь Гигэ Муза 2011 оны наадмын хүүхдийн оролцоотой шилдэг бүтээлийн төрлөө шилдгийн шилдэг гран-при шагнал хүртсэн бол мөнгөн хараацай
урлагийн наадамд амжилттай оролцсон драмын жүжигийн дуулингийнхан би ээж мөнхийн ус бардам туулай бидний найзад тохиолцсон адал явдал хайрл хамгаал хүүхэд золиос биш зөрүүд жов найзлсан минь зэрэг хүүхдийн жүжиг бүтээж багчууд хүүхдүүдэд бэлэг барьсаар ирсэн. Энэ сайхан нэрийг багш нарынхаа өгсөн нэрийг одоо цааш нь улам хөгжүүлж хөгжүүлэх талаас бид нар ажиллаж байна. Тэгээд энэ манай Дундгов аймагч нуртын дууны маш олон алдартан гавьяатангууд байдаг. За зууны малаа Хөтлөмдийн Баатар, Урлагийн гоц төлтөн доктор профессор Нор Банцтугай, зууны малаа алдарт өчн Дорд Ахгүй гэдэг ийм сайхан хоёр одоо дэлхийд алдартай танигдсан хүмүүс байдаг. За Төв Алхын маань дуулжчгийн театр бол Нор Банцтугай нэрмжтэй театр болж болсон. Аа тэгээд манай хүүхдийн театр маань зууны манлал алдарт өрчөн Дорд Ухаан нэрмжит одоо театр болсноор бидний үйл ажиллагаа улам их хариуцлагатай, улам их одоо чанартай. Тэр хүний энэ сайхан алдартай хүний одоо нэрмжит болсон учраас цаашдаа үйл ажиллагаа тогтмол хийж шин шин уран бүтээлээр бас үзэгчд хүргэж өгөх ёстой. Одоо хуур ёлгийн нутгийн олон авиаслаг хүүхдүүдийг улсын чанартай олон уралдаан тэмцээнд оруулж тэр тусмаа одоо гадаадтай хамтын ажиллагааны гэрээ байгуулж хятад улсад очиж одоо хүүхдүүдийн тоглолтыг зохион байгуулсан гэсэн ийм сайн үйл ажиллагаанууд бол явуулсан байгаа. Бид бүгд найрамдах хятад дат улсын өвөр Монголын өөртөө засах орны алдарт улаан үчир ардын урлагийнхантай хамтран тоглолт зохиож өөрсдийнхөө юу сурсан бүхнээ сурчилж байсан. Бидний илгэсэг татан хүлээн авч аялан тоглуулсан тэр он жилүүдийг мартаагүй. Манай хамт олон дугуйлангийнхан маань дотоодын аялан тоглолтуудыг ч амжилттай зохион байгуулж үй тэнгийнхэндээ үзүүлсэн аяллуудыг сэтгэл татна үлдсэн. Бидний дуу хөгжим бүжих болон бусад урлаг суралцсан хичээлэхэд санаа тавьж байдаг хүмүүс бол Ууган Баяр багшаар үдирдүүлсэн энэ театрын хамт олон юм. Энэ театрын багш нар ажилчид бидний төлөө байнга анхаарал тавин халамжилж байдагт хүүхэд бид баярлагдав. Та бүхэндээ улам их амжилт хүсэн ирүүй. Тэнгэрийн тэмдэг хүүхдийн театрын маань Ахмад багшийн нэг бол Монгол улсын гавьяач жүжигчин Даштандгийн Үлзэт багш маа. Багш маань бидэнд ардын хөгжим зааж сургах талаараа их туршлагатай. Мөн ч даруухан багш бихээ. Тэрээр олон зуун хүүхдүүдэд хөгжмийн авьяас бэлгэлсэн. Олон шавнараараа бахархан суудаг. Манай театрын багш Даваанам Билгүүн багш нар хүүхдүүдэд бүр баг багшаас нь дуу хөгжим сургаж, шатар даан зааж, авьяасыг дэлгэрүүлдэг арим туршлагатай хүмүүс юм аа. Багаас нь урлагийг таниулан урлаг дуртай болох нь хүмүүжлийн том сургалт болдог хэмээн багш нар маань ярих дуртай. Нийслэл Улаанбаатар зохиогддог Ай их шигийн 6 жигүүр уралдаанд бид байнга оролцож
айргийн тавд багтсан амжилтаараа олон жилийг өнгөрүүлсэн. Манай эцэг эхчүүд маань бидэнтэй нэгэн адил баяр хөөр болж бидэнд байнга санаа тавьдгийн нэгэн жишээ болоо. За, би Дундгов аймгаас Сүүтэйгээ ирсэн. За, манай хүүхэд Дундгов аймгийн Говийн Ирээдүйд Цөцөлбөр сургуулийн 8 дугаар ангид сурдаг. За, манай хүү энэ удаагийн аян ихшигийн 6 жигүүр тэмцээнд лим хүчмийн төрлөөр ингээ оролцож байна. Сэтгэл маш их хөдөлж байна. Бараг өөр анги толох гэж байгаа юм шиг сэтгэл маш их сэтгэл өндөр байна. Бид нийслэл гэрэх бүртээ Монгол улсын Түгжмийн их сургуулиар орж алдарт дуучин Дор давхгүй нэрэмжит танхимд хүндэтгэн үзүүлдэг сайхан уламжлалтай. Энэ танхим бол дуу хураар үргэлж бэлхаж байдаг урлагийн гигэн өргөө билээ. Хэсэгт хөдөлгөрөн ард улсынхон танил уулсан ахын димэг бүгд нарийн Монгол улсын зав яаж үжигчин амдарт дуучин дөрж давхгүй нас сүтэр майхурте. Дөрж тавг урдтай амьдралан холбосноос хойш хагас зуун жил болж энэ хугацаанд 200 гэрийн уртын дуу дуулж ард түмнээс үе дамжин уламжилж ирсэн урын санган хойч үеийнхэн мөнхөдөн үлдээжээ. Уртын дуу дуулсан дуучнаас хоолын өргөн сар хүрээ. Он гайлгүй, уур чадвар, нам төр шаарддаг бүгд. Дуучин Дорж Давг энэ үйлсийг гайхалтай эзэмшсэн хүн. Дорж Давг сайн дуучин төдий бий, Хөгжмийн зохиолч, багш хүн. Түүний зохиолсон 20 гаруй дуунуудын нэг нь Соёл Эрдэнэ дууг манай ард түмэн 50-аад жил дуулж байна. Дорж Давг улсын ардын дуу бичгийн чуулд Хөгжим бичгийн дунд сургуульд найрал дууны багшаар ажиллаж, дуучид хөгжимчдийг сургам хүмүүжүүлэхэд ихээхэн хувь нэмэр оруулсан. Дуучин хөгжимчин шав нар нь өвгөн бүрэл багштан урт удаан өсөж, уран бүтээлийн өндөр амжилт гаргахыг хүсэн ярууж байна. Бид нар алдарт дуучин Дорж Давгын зээ охин оюун цэцэг гихтэйгэн уулзахаар ирлээ. Монголчуудын дуулалт яруу найргийн нэгэн төрөл олох уртын дууны сонгодог өв сургуулийг хүүхэд залуучуудад сургах зорилгын хүрээнд Хавар Үр Танаа театрт зохион байгуулагддаг урлагийн их наадамд хамтран оролцдогтой их баяртай байдаг. Авьяаслаг олон хүүхдүүдийн тоо жилээс жилд нэмэгдэж маш олон авьяаслаг хүүхдүүд төрж байгаад бид бүхэн их баяртай байдаг. Мөн энэ маань бол үгийн минь хүсэл биелж байгаа гэдэгтэй миний зүгээс хязгааргүй баяртай байдаг юм аа. Ортын дуучин Дорж Давг миний үгийн нэрэмжит яргуу наадамд сая 2018 оны 5 сарын 4-5 оны өдрүүдэд Дорж Давг санг төлөөлөөд оролцоод ирлээ. Ийм сайхан театрын Тэнгэрийн тэмдэг театр миний үгийн нэрэмжит болсонд одоо Дорж Давг сангийн үр хөвгүүд одоо хамаатан садан бид нар бол хязгаар бүх баярлж явдаг. За өө мань бол одоо энэ бидтрийн одоо энэ залуу энэ манай одоо энэ нийгэмд дээр үеийн тэр сайхан уртын дуунуудыг одоо үлдээгээд энэ үр хөвгүүд нь одоо энэ хойч үеийн энэ сайхан тэмцээнийг хийгээд уртын дуугаараа зуур урлагаараа бүжгээрээ хөгжмөрөө энэ дунд говийн хөвгүүд ингэж уралдаад тараасууж хат өөр ирэхгүй одоо бүр ингээд баярлаж огшмоор тэм сайхан тэмцээн бол явагдаж байна. Өнөөдөр одоо энэ театр нь 10 жилийнхэн ойл хийгээд ер нь төсвийн байгууллага болоод 35 жилийн хугацаа юм сайхан багтаа үйл явуулжээ. Тэгээд одоо Огон баяртан болно. Одоо дунд гоот ажиллаж байгаа миний хани олон шавнар байгаа. Тэр шавнарт нь ер нь одоо ахмад үеийн шавнар нь хүртэл одоо сэрэмжиндээс эхлээд байж байгаа ажиллаж байгаа. Ингээд тэр бүхэнд
бүх одоо дундгийн хаан боолны уран бүтээлчид тэр дундаа хөөгтийн театрын уран бүтээлчдээ одоо их хэмжилт хийх үсэй. Циркийн дугуйланд янз бүрийн насны олон хүүхдүүд хичээлж байгааг хараач мэрэгжлийн жижигчнээс дутхааргүй олон төрлийн хэцүү гимээр үзүүлбэрийг үзүүлдэг. Энэ бол циркийн дугуйлангийн багш Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Даржаагийн Мөнх Баатар багшийн уйггүй хөтөлбөр сургалтын үр дүн гэж боддог. Багш маань циркийн мэрэгжил эжинссэн сайн жүжигчин болохоор манай дугуйлангийн хүүхдүүдээс Монголын циркийн алдартай жүжигчид төрнө гэж бид найдаж байдаг. Бол нүүдэлчин монголчуудад соёлыг түгээж байсан түүхт газрын нэг юм. Манай хүүхэлдэйн театрынхан аялан тоглохоор сүм хөх бүрдэд ирээд байна. Хүүхэлдэйн кино жүжиг үзэх нь хүүхэд бүрийн хүсэл мөрөөдөл байдаг. Манай хүүхэлдэйн дугуйлангийнхан орон нутгаар аялан тоглож олон зуун хүүхдүүдэд өөрсдийн тоглосон өглөгч харамч хоёр шоу эмхтэн түүх зэрэг жүжгүүдээрээ хэдийнэ танил болсон. Энэ олон хүүхэлдэйн сонин дүр хувцас загварыг урлан бүтээдэг багш нартаа баярлаа. Авиада 20-р зууны манлай Ортын дуучин Жигцвийн Дөрдавгийн нэрмжтэй Тэнгэрийн тэмдэг хөвгтийн театрын Ортын болон Ардын дууны дугуйлангийн багш Монгол улсын гавьяач жүжигчин Жамингийн Дүнжмагийн нэрмжтэй Эйхмендийн баяр Ортын болон Ардын дуу дуулаачийн говийн бүсийн уралдаан маань энэ хүү ёслол төгөлдөр эхэлж байна. Thank you.
Монголын урлагт хоёргүй цэцгэж яваа хүн бол бидний хайр хүндэтгэлийн хүлээсэн дуулаачийн дуулингийн багш Монгол улсын гавьяач жүжигчин Дүнжмаа багш маань билээ. Өөрт заяасан унган авьяасаа нутаг орныхон хүүхдүүдэд хамгийн сэтгэлээр зааж сургасан Уртын болон Ардын дууны өв их авьяасыг бидэндээ цаг ямагт зааж уйгахгүй хөдөлмөрлөхт нь бид хүргэлж баярлаж авдаг. Уртын дууны үл тасрах энэ айзам аялахгүй Монгол хүмүүрийн сэтгэлийг сэргээж их орон төрсөн нутгаараа бахархах сэтгэл төрүүлдэг нэгэн үндэстэй. Тэгвээс дуу хоорын үлгий нутаг дун говьчууд бол уртын дуу морин хуртайгаан цингэж нааддаг юм аа. Дондоршгүй их авьяасыг өвлөн авч багасаа уртын дуу дуулж морин хуртай нөхөрлөдөг болохоор бид мөн жадтай хүүхдүүд. Оролцсон. Би ястай ингэнэ гэж санаагүй. Аавс Улаанбаатар баяр хонгороос өгдөгсөн. Баярж байна. Ингээд хэд оролцсон бүх хүмүүстээ аз жаргал, ирээдүйн дорог банцууд, ирээдүйн оролцоо, ирээдүйн гайхалтай сайхан одоо алдарцуутай энэ сайхан дуучтайхан хойч үеийг боломжлох тийм сайхан дууч төрнө гэдэг салих хуурын аялгуутай тал нутаг хүүхдийн инээд баяслаар дүүрэн тэнгэрийн тэмдэг хүүхдийн театр хүүхэд багчуудын сэтгэлээс юу салахгүй. Гэн сайхан ертөнциг нээж өгсөн урлагийн их авьяасыг хайрлсан та бүхэндээ баярлалаа багш нар минь. Тэнгэрийн тэмдэг хүүхдийн театрт минь дахин уулзнаа. Баяртай. Багш сургам хүмүүжүүд хэд уран бүтээлчд болон одоо нийт авьяаслаг хүүхэд багчуудаа энэ хүүхдийн театр байгуулагдсны 10 жилийн өмнөдийг үргэж одоо цаашдынх нь сурлага, урлаг хөдөлмөрт нь өндрөөс өндөр амжилтыг хүсэн ёроё. Хүүхдийн театрынхан одоо уран бүтээлчдэд, оролцогчд, театрын зохион байгуулагчд, багш хүүхдүүддээ сурлага, урлаг, спортын улам их амжилтыг гаргахыг хүсэн ёроё. Тэнгэрийн тэмдэг хүүхдийн театрын хамт олондоо одоо ойн баярын мэнд хүргэе. Дундгуучудаа их баярлалаа. Биднийг дэмжиж байгаа үзэгчдэд түмэндээ их баярлалаа гэж хэлье.